санаа. Би Ирланд ажиллах LI сургуулийн Монгол төлөвчөөр ажиллаж байгаа оюутан Арын Заяана. Өнөөдөр та бүхэндээ LI сургуулийн талаар танилцуулга мэдээлэл өгөхөөр хүсэж байна. За, манай сургууль нь одоогийн байдлаар Diamond Street болон Grand Canal, Almond Rock Honda гэсэн гурван газарт үйл ажиллагаа явуулж байгаа. За, тэгээ өнөөдөр Diamond Street-ийн салбарын оюутан болох Булбултайгаа уулзаад түүний сэтгэлийг сонсоход ирсэн байна. За, сайн байна уу? За, өөрийгөө танилцуулаад өгөөч. За, намайг Булбул гэдэг. Би Ирланд улсад ирээд жил орчин болж байна. Элайд сурсан. Тэр одож байгаа юм Элайд сураад. Элайд сураад одоо 2 сар. 2 сар орчин болж байгаа тий. Аль төвшин сурж байгаа вэ? Одоо яг интермед төвшинд байна. Тэгээ өнөөдөр шалгалтаа өгөөд левел ап хийх шалгалтаа өгсөн байгаа. Аха. За, дамбайсруудын салбар маань яг манай Элай сургуулийн хувьд яг хамгийн төв салбарт орчдог. Яг хамгийн төв салбар байгаа. Яг сити центртэй хамгийн ойрхон салбар гэсэн үг. Чамд локейшныхын хувьд, одоо байршлынхын хувьд ихэр санагдаж байгаа вэ? Надад миний хувьд болохоор байршил нь мэдээж тохиромжтой. Аха. Төвдөө манай ажилтай, манай гэртээ бас ойрхон. Тэгээд бас ингээд хотын өнгө зүнжтэй энэ Давлинаас ингээд одоо сургуулиасаа гараад ингээд харагдах байдал тий. Тэр оюутны оюутнууд ингээд оршидгаар гоё салбар санагдаж байна. Аха. Нүгэл яг сургуулийн орчин нөхцөлийн хувьд сурахад хэр тохиромжтой санагдаж байгаа вэ? Орчин нөхцөлийн хувьд бас мэдээж гоё. Муутай байж чаддаг. Мэдээж анги тахын хичээлийн хэрэглэгдэх хүн бас сургуулаас бүрдүүлж байгаа номын сан одоо чөлөө цагаа өнгөрүүлэх газар эсвэл ингээд брейк таймараа гарч ингээд кофе уух ч юм уу тий эсвэл гадаа гараад хоол хүнс аваад идэх тэр талаараа бас надад амар тохиромжтой санагддаг. Аха. Тэгвэл бидний өдрийн хичээл маань өөрөө 9-өөс 12 цаг 15 минут төртөл өдрийн анги маань 1-ээс өдөр 5 цаг хүртэл орж байгаа тий. Тэгвэл өдөр хичээлээ тараад одоо хийх юм уулчдаг шүү бидрээ. Тэгвэл сургуулиас ингээд явуулж байгаа үйл ажиллагаануудаа хэр оролцож гин тэр нь таалагддаг уу? Оюутнууд маань хэр идэвхтэй байдаг вэ? Мэдээж тэр нь надад амар их таалагддаг. Ягаад гэвэл ингээд жишээ нь өнөөдөр ингээд би ажиллах байлаа гэхэд хичээлээ тараад номын сандаа суугаад хичээлийн ивчих боломжтой. Эсвэл ингээд Speaking Club суух боломжтой. Speaking Club нь болохоор 12 цаг 30 минутаас 1 цаг 30 минутын хооронд бүтэн 1 цагийн ингээд харилцан ярианы хичээлүүд ордог. Өн төлбөргүй. Дээрэс нь бид нэг ингээд орой 4 цагаас юм уу 6 цагаас ингээд кино үзэх боломжтой. Тэгээд тэрэндээ ингээд байнга оролцоод авах боломжтой. Бас төлбөртэй бас арга хэмжээнүүд бас байна. Гадуур зугаалах, эсвэл ингээд Dublin, эсвэл Ireland ингээд эргэн тойрноор ингээд аялах тийм хөтөлбөрүүд байдгаараа өнцлөгтэй санагддаг. Тэр нь магадгүй баг оюутнуудыг ингээд нааш татдаг зөвлөн нэхэ. Аа. Үл чи ингээд одоо өмнөх зөндөө олон сургууль мэдээж яриг судалсан байгаах гэж бодож байна. Ягаад гэвэл энэ хоёр дахь сургуульт нь байгаа учраас айгаа олон сургууль судлаад харьцуулж агаад лайг сонгосон гэж бодож байна. Өөрөөр шалтгаан магадгүй одоо яг энэ маш олон өнгө хөтөлбөрүүд байдаг ч хичээлийн дараа болон яг хичээлийн бус цагаар сургуулаас ингээд бусдад нэг оюутнуудтайгаа харилцаж байгаа байдал оюутнуудынхаа оюутнуудаа зориулж явуулж байгаа үйл ажиллагаанууд маш ихтэй. Энэгээр бас надад аюул таалагддаг. Тийм. Тэгээд одоо 10 сард утгагүй бидрээс Cork Island-ийг сонссноо. Сонссон. Тийм, Cork руу явж байгаа. Дараа 7 өнөрт бас Giant Causeway, Belfast руу бас аялах гэж байгаа юм байна. Ингээд сургуулийн аялууд ингээд маш их байдаг. Тэр үүн бас надад аюул таалагддаг. Тэр нь мэдээж одоо яг тэр үйл ажиллагаа нь хүүхдүүдийг ингээд олон найзуудтай болох, олон улсын оюутнуудтай нөхөрлүүлэх те эсвэл ингээд өөрийг нь ингээд нээх, эсвэл ингээд хэлнийхэн хувьд одоо ярианы чадварыг нь хөгжүүлэх бас төвшингэн ахиулах нэг тийм арга хэмжээ юм шиг санагддаг. Надаа тэр нь ааштай зүйл санагддаг. Аха. За, ямар ч байсан тэгвэл одоогийн байдлаар бүгд маань энэ сургуультай сэтгэл хангалуун байгаа юм байна гэж бодож байна те. Аа. За, тэгвэл энэ сургуулаач одоо ингээд бусад найзуудтай ч юм уу хэрвээ сонгохыг зөвлөх үү? Ер нь бол мэдээж бас заримдаа надад ингээд санагддаг одоо UK чанга хата багш нараас хэрэгтэй дээ чи тээ. Эсвэл ингээд би нэг ингээд хичээл ойлгохгүй ч юм уу тэр зүйлээс мань гацалтнаас мань ингээд гаргасан багш нар бас байна. Тийм болохоор ингээд найзуудтай ингээд зөвлөхийг хүсэж байна. Элайг сонгоорой. Аха. Маш баярлалаа. Сургуул шүү. Аха.
Би бол сэтгэл хангалуун байгаа. Эндээ байвэн сонгосноо баяртай байдаг. Тэгээд та бүхэнд лайк санал болгохыг хүсэж байна. Итгэлтэй байна эндээ. За баярлалаа.